Улсын хурлын гишүүд үндсэн хуулийн өөрчлөлтийн төслийн талаар олон нийтэд танилцуулах санал авах үйл явц Өвөр хангай болон Хөмсгөл аймагт үргэлжилж байна. Иргэд олон нийтийн саналыг сонсож хуулийн өөрчлөлтийн талаар хэлэлцлээ. Парламентийг төлөвшүүлэх шаардлага болон хүн амын тооны өсөлт олон улсын жишиг хандлагыг харгалзан үзэж улсын хурлын гишүүдийн тоог нэмэх сонгуулийн халимаг тогтолцоонд шилжих хэрэгтэй. Гэхдээ тухайн зохицуултуудын эерэг сөрөг талыг харгалзаж оновчтой шийдвэр гаргах шаардлагатай гэсэн байр суурийг гишүүд хэлж байна. Парламентод сонгогдсож байгаа гишүүдийн тоо мажистраараас шууд одоо сонгогдсож байгаа гишүүдийн тоотойгоо тэнцүү одоо байх нь бол одоо бас сул одоо тал болно гэж. Магадгүй одоо парламентод сонгогдсож байгаа гишүүдийн тоо олон болох юм бол энэ хөдөө орон нутагч нь ирж та бүхний маань саналыг одоо сонсдог тийм одоо төлөөл маш одоо бас буурах тийм одоо сөрөг бол талтай. Тэр утгаараа би бол шууд одоо сонгох гишүүдийн тоо давамгай байх. А тэр парламентод одоо аргаар сонгох гишүүдийн тоо нь 3-1-ээс одоо гэтрэхгүй байвал одоо ер нь зүйтэй байхад гэсэн энэ бол манай орны одоо онцлог гэсэн. Өвөр хангай аймгийн Зүүн Баян улаан сумын иргэдийн хувьд улсын хурлын гишүүдийн ёс зүй сахилгын хариуцлагыг дээшлүүлэх, хууль тогтоох ажлын чанарыг сайжруулах, хуулиудын хэрэгжилтэд анхаарах шаардлагатай гэдгийг сануллаа. 76% манай тэр сонгуулийнхаа систем нь одоо барьцнал тэр мажоритар хоёроор явуулаад одоо 3-1 нь барьцнаа гэдэг юм уу гэхэд арайч дэмтэх юм уу яахыг өөрсдөө мэддэг бол 2-1 барьцнаа байгаа бусдад нь мажоритар явуулал аль ард түмний ангил ахууд нь бол хэрэгтэй болов гэж бодож байна. Ер нь одоо тэгс нэг 152 76 бол ер нь одоо ялгаагүй юм шиг санагдаад байна. За 76 ч бай 152 ч ер нь сэтгэлтэй болов бай. Монгол улсын хөгжүүлэлт орон нутгийн хөгжүүлэлт сэтгэлтэй байх юм бол мэдээж одоо тэр нэг хүнд ногдох төлөвлөлийг хэрэгжүүлэх нь үднээсээ бол манай гишүүдийн тоо хэтрэхийн арай цөөдүүд за бас цөөн байгаа гасаа гарч байгаа нь хууль янз бүрийн шийдвэрүү чанар муутай гарч байгаа гэдэг нэг талаасаа бол энэ талаасаа бол бас зөв. Цаашид улсын хурлаас засгийн газар тавих хяналтыг сайжруулах, сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн идэвхийг дээшлүүлэх, орон нутгийн төрийн захиргааны албаны тогтолцоог үр дүнтэй болгох нөхцөлийг бүрдүүлэх хэрэгтэй гэж Зүүн Баян улаан сумынхан хэлж байна. Мөн төрөөс боловсон хүчний доктор сүршилтэй ажиллах нөхцөлийг бүрдүүлэх, иргэдийн цалин хөлс тэтгэврийг нэмэгдүүлэх, малын түүхий дивны өсөх, бодлогын зохицуултыг шаардлагатай гэсэн саналыг сум орон нутгийнхан хэллээ.